Гуардо сэтгүүлээс гаргасан дэлхийн хөгжмийн урлагийн хамгийн нөлөө бүхий хүмүүсийн тоонд залуудуучин Adele багтсан байна. Тэрээр энэ жагсаалтанд багтсан хамгийн залуу нь бөгөөд мөн цөөн тооны англи хүний нэг байсан байна. Уг жагсаалтанд Lady Gaga, Daniel Ekberg багтсны дотор хамгийн сонирхолтой нь Twitter, Facebook-ийн жагсаалтанд оржээ. Нийгмийн харилцааны дээрх цахим хуудсад хөгжмийн мэдээлэл түгээхэд гоё нөлөө үзүүлж байгаа учраас нөлөө бүхий эрхмүүдийн жагсаалтанд багтсан байна. Сонирхолтой дуучин Adele шин хамгийн ажилд орсон бөгөөд ирэх оны 5 дугаар сард худалдаанд гарах юм байна. Бүх цамок багцсан I found a boy never tear us apart тунууд хэдийнэ сонсогчдын хүртэл болоод байгаа. Тэрээр сайхан Америк нэгц улсад аялын тоглолт хийх байсан ч өвчний улмаас түр хойшлуулж Америк шүтэн бишрэгчтэй гонсойлгожээ. Хүндтэй шоу болох X Factor нэвтрүүлгийн шүүгчтийн бүрэлдэхүүнд өөрчлөлт оржээ. Шинэ бүрэлдэхүүнд дуучин Nicole, дуучин Cheryl Cole-ийн оронд ажиллах болсон байна. Харин дуучин мөсгүй энэ тухай сониноос олж мэдсэн төдийгүй шоуны шүүгч болох саналд одоогоор ямар нэг хариу өгөөгүй байгаа юм байна. Гэхдээ энэ хүн шоунд оролцох нь тэр бүр олдхгүй ховор завшаа. Би бусдтай адил мэдээлэлтэй байдаг боловч Cheryl-ийн оронд шүүгч болох гэж байгаа сониноос олж мэдээд баламгцсан гэж ярьжээ. Гэсэн хэдий ч дуучин мөсгүй хамгийн хатуу боловч шударга шүүгч гэдэг Simon-тай хамтарч ажиллах болсондоо баяртай байгаа гэв. Ятор урлаг дэлхийд цуураадах цаг нь болсон. Монгол pop урлагийн үндэслэгч, камертон амлахын ахлагч дуучин бол анх удаа төрийн ордонд тоглолттой хийлээ. Тэрээр үндэсний ятгуур урлагийг орчин үеийн хөслөлөн залуу хавч үедээ өвлөлөн үлдээхэд хой нэмрээ оруулж байгаа. Цагаан эски ясалыг анх удаа зохион байгуулсан нь тоглолтын онцлог үйл явдал болсон гэж хэлж байна. Хүрэлцэн ирсэн зочдын ихэнх нь үндэсний хувцс дээлээрээ гойсон байлаа. Ирсэн зочид дор бүрний сэтгэл хангалуун ятгуур урлаг үгдээ цэхээ үлдээсэн түүх соёлороо бахархахын дээдэр бахархаж байсан юм. Төрийн ордны жаврыг үргээсэн дуучны тоглолт амжилттай болж өндөрлөө. Justin Timberlake, Vanity Fair сэтгүүлд ярилцлага өгөхдөө Britney Spears-тэй 10 жилийн турш нэг ч үг дуугараагүй гэдгээ хэлжээ. Britney Spears Justin Timberlake 2000 оны ихэр залуусын жинхэнэ шүтэн болж эхлэх үед айр татн харилцаатай байж нэг хэсэгтээ хамтдаа хүртэл амьдраад амжсан билээ. Сүүлийн жилүүдэд Britney Spears хар тамхи согтурал хундаан донтоход Justin байнга уцаар ярьж заавар зөвлөгөө өгч найзын хоёр тусалдаг мэтэр олон сонин сэтгүүл бичиж байсныг тэрээр үгүйсгэсэн байна. Бид хоорондоо үг солилгүй 9 юм уу 10 жил өнгөрчээ. Гэхдээ би түүнд үргэлж сайн сайхан хүснэ. Тэр үед бид нэгэн завин дээр таарсан хүүхдүүд ээж хоёулаа жижигэн хотоос гаралтай хоёулаа нэг зүйлийн төлөө тэмүүлж байлаа. Ан амьдрал биднийг том болгож төлөвшүүлж амьдрал гэж ямар байдгийг үзүүлж эхэлсэн. Ингээд бид өөр өөрийнхөөрөө явж эхэлсэн. Би түүнийг их өөрчлөгдсөн гэж хэл хэрэггүй. Харин өөрийнхөө тухайд бол би үнэхээр их өөрчлөгдсөн гэж хэлжээ. Why you gotta take me for a ride?